Эхлэн эсрэг эрүүл мэндийн салбарын эмч ажилтнууд өндөр ачаалттай ажиллаж байгаа. За энэ хүнд цаг үед тэдэнд урам хайр сэтгэлийн дэм болох үднээс баярлалаа хандив аяныг эхлүүлж байгаагаа нэр бүхий улсын их хурлын гишүүд зарлалаа. За энэний эхлэл болгож нийслэлийн хэмжээнд ажиллаж байгаа эмч эрүүл мэндийн салбарын ажилтнуудад олох за 28,000 хүнд дахлаа дэмж бүтээгдэхүүнийг хөргүүлж эхэлсэн байна. За мөн COVID-19 халдвар аваад хэвтэн эмчлүүлж байгаа хүүхдүүдэд дахлаа дэмж бүтээгдэхүүн хөргүүлэхээр болсон байна. Улсын хурлын нэр бүхий гишүүд цар тахлын эсрэг тэргуун иргэнд ажиллаж байгаа эрүүл мэндийн салбарын эмч ажилтнуудад баярлалаа энийг эхлүүллээ. Аяны хүрээнд эрүүл мэндийн салбарын эмч мэрэгжилтнүүдэд тусламж үзүүлэх хүсэлтэй аж ахуйн нэгж иргэд нэгдэн сэтгэлийн бэлгээ хургуулах боломжтойг уриалсан юм а. Хамгийн ихэнд аянд нэгдэж дархлаа дэмжих бүтээгдэхүүн нийлүүлэгч компани эрүүл мэндийн салбарын 28,000 эмч ажилтнанд дархлаа дэмжих бүтээгдэхүүнийг хургуулж эхэлсэн байна. Байхгүйгаасаа бий болгож, байгаагаасаа бас хуваалцаж ингэж би биэндээ бас энэ тусалдаг нь одоо хүний эрхэм нандин чанараа. Тийм учраас өнөөдөр бидний санаачилж байгаа энэ баярлалаа аяныг өшөө олон бизнесийн байгууллагууд, өшөө олон хувь хүмүүс дэмжээсэй гэж хүсэж байна. Үнэхээр эмч эмнэлгийн ажилтнууд та бүхэнд мэдрэхгүй биш, бид бол маш их сайн мэдж байгаа. Үнэхээр зарим нь туйлдж байгаа. Би биеэ дэмжиж хүнд хэцүү цаг үед бие биендээ гар сунгасан жижиг гэлтгүй гар сунгахад бол та бидүүлийн ковидыг даван туулна. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 7,000 орчим бага насны хүүхэд халдвараар өвдсөн. Тэгвэл баярлалаа аяны хүрээнд эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байгаа хүүхдүүдэд дархлаа дэмжих бүтээгдэхүүнийг мөн хөргүүлэхээр болсон байна. Олон улсын стандартыг хангасан, за дэлхийн зах зээл дээр бол хүлээн зөвшөөрөгдсөн энэ Эника органик импекс компани одоо 28,000 ширхэг нэрийн бүтээгдэхүүнүүдийг энэ цар тахалтай тэмцэж одоо галын шугаман дээр одоо ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудтай одоо нийлүүлэх гэж одоо өнөөдрөөс эхлүүлээд одоо тараах гэж одоо тарахад одоо бэлэн болоод байна. Энэ цар тахлын улмаас эмнэлэгт хэвтэж одоо эмчлүүлж байгаа олон зуун хүүхдүүдэд бас одоо бид нар туслахыг хүсч энэхүү одоо үйл ажиллагаандаа бас хамруулахар одоо болсон байгаа. Цар тахлын тэргүй игнэнд ажиллаж байгаа эмч эрүүл мэндийн салбарын ажилтнуудад дархлаа дэмжих бүтээгдэхүүнийг нийлүүлж байгаа компани өөрсдөө түгээлт хийхээр болжээ. Тэдэн сэтгэлийн дэм өгөх баярлаа энд цаашид олон иргэн аж ахуйн нэгжүүд нэгтгэх хүсвэл өгөх өдөр хандвийн хөдөлгөөнд хандахыг уриалсан.